Загэн хөрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Төс болнай нуурын байгалийн цогцлборт газар хойлболсон мод бэлтгэл их байгааг манай сэтгүүлч хүндлөө. Энэ асуудлыг шийдвэрлэх үүднээс Төсөн гол болнай нуурын байгалийн цогцлборт газрын захиргааг Хөвсгөл аймгийн Цэцэрлэг суманд байгуулахар шийдвэрлсэн байна. Тус газрын захиргаа 9 хонд ажиллалтанд орох юм байна. Болнай нууранаас их аван урсдаг Төсөн голын айс ав газрыг хамгаалснаар увс нуурыг цаашлаад Урван аймгийн 10 гаруй сумын ундны усны нөөцийг хамгаална гэж мэдгэлтнүүд үздэгээ. Тус газрыг 2019 онд тусгаа хамгаалалтад авсан. Одоогийн байдлаар хоол бас мод өлтгөл зэрлэг ан амьтдыг хамгаалах ажилд 3 байгаль хамгаалагч ажиллаж байгаа юм байна. Харин ирэхчлээс 14 хүний бүрэлдэхүнтэйгээр ажиллаа эхлүүлэхээр төлөвлөж байна. Төсингол булнаа нооны байгалийн цогц судлал газрын ангилалд авснаар төсинголмын их мал өөрөө одоо хамгаалалтанд орж байна. <imgain> Орхон уулын аймагт 3 оо хамгаалтын зархаа ажиллаж байна. А энэ удагийн одоо шинээр байгуулагдсан Төсингол болон норын хамгаалтын зархаа бол одоо 369.6 га газар нутгийг хамгарч байгаа. Яг одоо энэ Төсинголгийн их авсан Төсинголгийн ихийг одоо бүрдүүлж байгаа. Энэ хэсэг манад өөр болон нор байгаа. Тийм учраас одоо тус хамгаалтанд авснаар одоо ирээдүйд хайж одоо онгон төрхөөр бүрэн боломжийг одоо бүрдүүлж байна. Тус хамгаалтын зөвсөл бүр газар 300 га г хамардаг. Бүс нуур болон сангийн далай ус нуур зэрэг усны томоохон айс ав газрууд буул найрунаас их авдаг учраас үүнийг зайлшгүй хамгаалтд авах шаардлагатай. Байгальчтын яам заав нутгийн иргэдийн сандыг үнслээд улсын хөрлөлөөр 2019 онд тогтооларгаж энэ тусгаан балтасан. Энээс хойш тусгаан хамгаалтын энэ захиргааг бэхжүүлэх юм зайлшгүй шаардлагатай. Тийм учраас энэ донд 650 сая төгрөний хөрөнгө оруулалтаар тусгаан хамгаалтын газрын захиргааг одоо бага шавын өдр тавьла. Эх оны 5 сарын 30-нд удаа ажилтнад орно. За мөн дүнчил 14 оронтойгоор үйл ажиллагаа явуулах. Одоо төсөө орон торолд бас мөн адил одоо шийдэгдэж байна. Дахин давтагдчихгүй байгалийн үүсгэлэн бүрдсэн энэ газарт улаан номонд орсон олон төрөл зүйлэн ургамал амьтан байдгаа. Тиймээс дээрх газарт уулуурхан олборлолт хийхгүй, онгон дагшнаар нь хамгаалах ёстой гэж үзэж байна.